Тэгэхээр Монголын төлөвийн 34% хувьцааны өнөөдрийн байдлаар хүү тэгэхээр хамт 1.4 тэрбум доллартай тэнцэх хэмжээнд хүрчээд байна гэж байна. 1.4 тэрбум доллартай тэнцэх. А гэтэл өнөөдөр оюутлогоо хөрөнгө оруулалт чинь 11 тэрбум доллар болсон байгаа байхгүй юу? А гэтэл энэнийхээ бараг 10% тэнцэх 1.4 тэрбум долларын ингээд бидний өрөнд орцсон. Монголын төлөвийн 34% эзэмшиж байгаа. Тэгээ би юунд гайхаад байдгүү гэхээр өдөр бүхэн үр үйлдвэрлэдэг гэдэг юм хувьцааны эзэд болсон байгаа байхгүй юу бид нар. Өдөр бүхэн үр үйлдвэрлэдэг. Уг нь бол хувьцаа бол эзэнтэй ноогдлоо шиг авчирч явах хэрэгтэй. А гэтэл эзнээ хувьцааныхаа эзнийг хувьцаа эзэмсэн хөрөнгө оруулагчийн өдөр бүхэн өрөнд оруулдаг ийм хувьцааны эзэд яагаад бид нар болцсон юм бэ гэдэг энийг л бид нар эргэж хармаар байна. Анхныхаа хөрөнгө оруулалтын хэмжээ бол энэ чинь 5.3 тэрбум доллартай тэнцэх хэмжээний хөрөнгө оруулалт хийнэ гэж ярьж ирсэн. А гэтэл өнөөдөр энэ хоёр дахин ихсээд 11.1 тэрбум долларын хэмжээд хүрсэн байж байгаа. Энэ яг юунаас болсон гэдэг энэ шалтгааныг бид нар одоо тодруулах хэрэгтэй юм аа. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол одоо бидний хамгийн том хөрөнгө оруулагч нартайгаа ийм татврын маргаанд орцсон байгаа хгүй. Хамгийн том татвар төлөгчтэйгээ татврын маргаанд орцсон. 2010-аас 2012 оны санхүүгийн тайланд ингээ үзэхээр 3.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний санхүүгийн зөрчил гарсан байна гэд энэ юун дээр чинь байж штэ ажлын хэсэг дээр чинь. 3.2 тэрбум доллартай тэнцэх хэмжээний оруулсан хөрөнгийнхөө 10 долларын 3 доллартай тэнцэх хэмжээний татврын ийм үл ойлголцол зөрчилтэй болсон байж байгаа. Уур хаг 2041 он хүртэл одоо ажиллаулахад бол энэ менежментийн төлбөрийн зардал 2 тэрбум доллар төрөх юм байна гэж. 2 тэрбум доллар төрөх менежментийн зардал бид нар төлөх юм. Тэгэхээр эргээд бидний монголчуудын 2023 онд хүртэх ёстой байсан ашигч нь 2041 он болсон байж байгаа хгүй. 41 он болсон. Дахиж хөрөнгө оруулалт нэмэхгүй тохиолдол ч тийм нэмэгдэхгүй тохиол. Оюутгын компани хөрөнгө оруулалтын гэрээний дагуу хийсэн хүлээсэн үүрэг өнөөдөр ерөөсөй биелдэ олоогүй шүү. Хамгийн наад захын жишээхэд жилд бид нар 130-аас 140 сая долларыг зөвхөн эрчим хүчинд хятад алдаж байгаа байхгүй. Өнөөдөр хөрөнгө оруулалтынхаа гэрээгээр энэ нөхцөлд маань цахилгаан станц өнөөдөр барьцсан байж байгаа хэвчээ. Монголоо цахилгаанаас аваад эхэлсэн байж байгаа хэвчээ.